Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөлтөд пүрэв даваа, Баянзүрх дүүргийн Арсан намын дарга байсан Бат Цогт, мөн одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, Баянзүрх дүүргийн дарга, Ган Чимэг гэх мэтийн улсууд маань одоо хороодын дарга нар нийгмийн одоо нийтлэг үйлчлэгээний ажилчид, мөн хэсгийн ахлагч нарыг одоо төрхрөн энэ одоо Арсан намаас зохион байгуулагдж байгаа дотоо сонгуулийн шинжлэлийн сонгуулийг бол үүмэн дэгдэж асуудлыг бол гаргаж ирсэн. Нэгдсэн намын бодлогын дагуу хийж байгаа жагсаалт цуглаан намын бодлогоо эсэргүүцэж очтгүй мөртлөө өнөөдөр хидхэн хүмүүс их ашигын төлөө болохлээр жагсдаг. Хэвлэлийн байгуулалт хийж байгаа хэдэн хүмүүсийг харахад дандаа хэсгийн ахлагч нар байгаа. Тэр хүмүүс бол бүгдээрээ хүчнээ давчж ирсэн хүмүүс. Дандаа ажлаас нь хална, тэдэн хүнтэй ирээрээ гэж хэлдэг. Бүр хүүхдтэй жирэмсэн хүмүүс хүртэл явж байгаа. Үндсэндээ бол пүрэв даваа өөрийнхөө нэр дэвшүүлсэн хүмүүсийг болон гишүүдээ өөрөө санал ирэхгүй болгосон. Ерөнхийлөгчийн сонгуул болон улсын хурлын сонгуульд ажилсан ухуулагч нарынхаа цалинг, ерөнхийлөгчийн сонгуульд явсан бүх ухуулагч нарын цалинг 21 аймаг 9 дүүрэгтэнд бүгднгийн өгсөн байна. Тэгэхэд Баянзүрх дүүрэгт олгодоогүй, зарим газараараа тал олгогдсон. Энийгээ тайлбарлахдаа Төв намаас Эрдэнэ гэж дарга өгөөгүй шүү гэж тайлбарлаж байгаа. Үндсэндээ бол энэ урамшууллын ажилчдынхаа мөнгийг нэг л дарга Баянзүрхтээ аваад байгаа. Энэ бүгдийгээ бүх нөгөө ажилчдаа, хэсгийн ахлагч нараа дандаа буруу тайлбарладаг. Гишүүдтэй буруу тайлбарладаг. Дүүргийн ирэх барьж явах хугацаанд энэ хүн маш олон зуун хүний одоо гүтгэн доромжилж олон хүний амь амьдралтай холбоотой асуудлыг, ажлыг болов одоо хуурамч одоо хууль бас шийдвэрүүд гаргасан. Энийн үр дагавар нь маш олон зуун эмэгтэйчүүд ажилгүй болсон, олон зуун нялхсан, нулимсыг үзсэн. Энэ хүн чанараа, мөн чанараа бүрэн арчсан хүн удирдахч байх ямар ч боломжгүй. Тийм учраас бид юу гэж үздэг вэ гэхээр бид үндсэн дүрмээ хатуу баримтлаж эдгээр одоо дөрвийн бас олон алдаануудыг давтсан удирдлагуудад дөрмийн дагуу хатуу хариуцлага тооцох нь бусдад мөн сигнал болох юма гэж үзэж байна. Энэ албан тушаалтай холбоотой. Тийм учраас энэ маш олон өргөдөл гомдлууд ирж байгаа. Тийм учраас өнөөдөр хэвлэлийн байгуулалт хийж байгаа тэр хэсгийн ахлагч нар хорон дарга нар бол яагаад тэгэхээр бүгдээрээ цалинтай амьдралтайгаа яриулсан хүмүүс болохлээр. Ард нь та бүхний чинь ард бас өчнөө дүүргийн арамлаа өгч чадаагүй зодуулсан. Бичлэгэн дээр үртэл байгаа. Тэр санал авах байр сургуулийн орох гээд 2-3 хүүхдөд сургууль руу орсон чинь баахан хүмүүс зодуулсан баг. Тэр бол бүр бичлэгэн дээр үндсэн дүрмээрээ явах юм бол энэ хүмүүстэй дүрмийн хариуцлага тооцоо. Машин руу гүйж очиж өөрөө очиж мөргөж унчаад дайчлаа гэж. Энэ нам бол дүрмтэй, журамтай, хариуцлагатай нам аа. Тийм учраас бид нар намын удирдлагууд дарга нарт шаардлага тавьсан. Одоо ажлаа алдах вэ, ажилгүй болох вэ гэж тэр хүмүүсийн тэр шахал дарамтыг та бүхэн бол арчлын төлөө цуг ажиллаж байгаа. Тийм учраас асуудлыг хоорондоо одоо үл ойлгоцох маягаар үүмэн гаргахаас илүү энэ асуудлыг хүчингү болгож байгаа тэр мэдгэл хийж байгаа тэр үзэн ишиг гэдэг хүн бол өөр энэ бодлооны гол эзэн. Яг энэ ганцаараа одоо мэдгэл хийж байна. Хэрвээ тэр мэдгэлийг хийвэл тэр дотоод сонгуулийн хорооны гишүүд цугтаа долоо болно. Надад үнэж гэдгээ одоо батал хоолны мөнгө өгнө. Экс илбэг дорж миний ард байгаа гэх мэтээр. Тэгэхээр нэг урайлах хэлээд өнөөдөр цаг бага байна.